Ой, кино үзээ хичээд ийм үзүүлээд тах юм. Наад ингэж ч дуусгаад өөр юм үзсэн. Яг саяны хоолны сэтгэл гэх юм бол нэг авч идэж зөвлөхгүй. Тэгтээ муухай бол байгаагүй. Би нэг халуун ногоотой нэг сайд чаддгүй болохоор айгүй халуун ногоотой 38-аар ихтсэн санагдаад тэг махан жоохон бас жоохон шүлттэй байсан. Тэгээд будаа нэг жоохон хилцаасан болцсон. Тэрнээс шигтэй яг хуу нэг тийм онцгой хоолтой бол биш юм байна. За тэгээд ойрын үеийн сэтгэл санаа гэх юм бол ер нь бол ажил багтай айгүй давртсан скежлтэй цагийн хувьтай ажиллаад байгаа. Ер нь бол чөлөө цаг айгүй их гарч байгаа. Тэгээд чөлөө цаг их гарах тусам хүн муухай залхуурдаг юм байна. Хэвчлэн гэртээ цагийг өнгөрөөгөөд нэг амар хүмүүстэй уулзах хүсэл төрөхгүй. Би ер нь нэг SAD seasonal affective disorder гэм шиг санагдсан. Энэ болохоор цаг агаар жоохон хүүтрээд нар гарах нь багасаад ч юм уу те санлайт багасаад ирэх юм бол хямраад ирдэг төрлийн affective disorder юм шиг юм. Тэгээ тэр надад байдаг хаа. Яа ч юм яг ийм 10 сар мар ч юм уу эхлэхээр дараагийн хавар хүртэл нь ямар ч байсан би нэг юм дэше доош савлсан сэтгэл хөдлөлтэй байгааддаг. Дэше доош гэсэн хөвчлийн ер нь ихтэй даун байж магадгүй шүү. Тэгээд нэг газраа ингээд 3 жил гаруй ажилласан байна. 3 жил гар давцсан байна. Одоо 4 дахь жил рүүгээ орж яваа. Тэгээд юмнаас амархан уйддаг цантан хүн чинь өмнө нь ажилласан ажлууд дээр би дандаа нэг жилч болохгүй гараад байсан. Хэдэн сар мар ажиллаа гараад. Тэгээд нэг ажилдаа энэ доктортой ажилласан. Одоо ажилдаа маш их хайртай, заахтаа дуртай. Гэхдээ хүн хичнээн дуртай юмаа хийж исэн ч гэсэн YouTube ч гэсэн тий. YouTube хийж аваад burn out болсон үсрэмтэй дэх штеп. Хичнээн дуртай юмаа хийсэн ч гэсэн ажил бол ажил. Тэгээ заримдаа жоохон хийж байгаа юмаа өөрчлөлмөр санагдана. Тэгээ одоогийн байдлаар бол надад тэгж санагдаад байгаа. Тэгтээ бол би ажилласаа гарахгүй. Монголд байгаа л бол одоогийн ажилтай байна гэж боддог. Үгүй болгоод очиход явах хэрэг та. Тэгээд одоо яаж энэ депрессч гүүхэн шиг ажиллаа ингэж урагштай байлгаад сэтгэл санаагаа сайхан болгох уу гэх юм бол миний бодлоор өөрөө өөрийгөө сайжруулад яа тэгэхээр би нэг л юма дахин давтаж заагаад өөрөө өөрийгөө нэг сайжруулж чадахгүй яг л нэг левелтэй байгаад байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр мундаг болмоор байна аа, өөрийгөө хөгжүүлмээр байна аа. Гэхдээ айгу тийм юу юм аа. Хуваарьнд баригдаж ажилладаг. Одоо жишээлбэл цаанаас нь ингээл ийм сургалтансаа өөрийгөө сайжруул инг тэг гэж хэлэхгүй л бол барыг юм хүнд явахгүй төрлийн юм баа даам шүү. Заавал шахуулж иж хийдэг монгол цаан уу? Монгол цаангийн хэлчих болох уу? За нэг тиймэрхүү дээ. Одоо ингээд нэг цаг хүлээж агаад хичээлд орно доо. Миний хийж байгаа юм юм хийгээд үү. Ундаа.
Хүүдтэй болсон. Яг хүн дурхаж ах чинь ээж буудаж чигдсэн баг. Гэж тарчаад харих гэсэн чинь төгчрээд болдгоо. Одоо нэг цагийн дараа гайгүй болчихно. Эс өнгөрөөд юм гайгүй болчих. Тэр болчихно. Жохон юм идэж гадуур тэний гэж одоо цогсчлоо. За пиццагаа дээр дууссан. Хаппи болсон. Ер нь бол амар жин хэмж байгаа. Би бараг 7-8 кг нэмсэн. Тэгээд нөгөө биологийн нас масаа үзүүлсэн чинь жин нэгсчих юм бол ер нь биологийн нас нь хөшөрчд юм шүү. Би бараг 10 насаар хөшөрцөн байсан. Тэгээд айгүй өөртөө анхаарал хандуулах хэрэгтэй байгаа мэдж байгаа мөртлөө таргалаад хар улам ховдөг болчих юм шүү. Ер нь би бол улам л хоолны апцидтэй. Гэтэ нэг бодол хий сайн. Би ерөөсөө ганцаар амьдрч амьдраад нэг хэсэг жоохон депресд хүй өөр хоол зүгэл хоол идэх ёстой юм чинь гэж хэдэдсэн байхгүй юу. Одоо болохоор яг бүр яг тийм юм идмээр ингэж өлсөд байгаа. Гэтэ аль нь л эрүүл биш байх л та. Турна. Турна гэж хэлсэн байгаа. Турна ч байх уу? Чингээ асна. Эрүүл мэндтэй анхаарна. Тийм. Гэтэ яг гадуур хоол идэхдээ гоё хоол сонгоод идчих юм бол хаяа бас яах вэ тий. Тэгээ сая бол яалч хөлсөд байлаа. Жохон юм идчихмээр санагдаад байсан. Эртээ арч бүр оройд жохоор гэж бодод. Идцэн одоо хамаагүй гайгүй болчих шиг боллоо. За тэгээд энэ хүрээд видеогоо дуусгах гэж бодож байна. Дараагийн видео хүртэл баяртай.